Тооцоололоо хийнэ. Нотаг юмаа. За. За, юу лээ? Манай зөөх юм уу? Зөөх. Уучраа дээрээ өнөө хэл татчих юм аа гэх. Ийм дуу байсан санагдаад ах чи дээр. Хуучны дуу тий. Дээр юм дуу. Жаахан сод хийчих. Жаахан көк. Би ч одоо нэг юу хийх дургүй. Энэ чинь бас монголчууд газартаа сууж иж тайван сайхан. Одоо ихтэй ингээ энийг одоо бүгд ингээ нялзаа. Энийг урдаар ингээ гоё зуураа тий. Ингэхээр тарж өсөж байгаа байхгүй юу? За. Би их дуу аялдаг, бага багад их дуу аялдаг. Ээж тэгэл намайг дандаа л гунгонж явах юм. Бүтэн дуу дуулжээ тий. Хоёрын хооронд гунгонох чи дуу биш өө гэж муу. Гэж тэгдэг байлаа. Хуучны ганц дуу дуулчих гэж. Хонд хариул. Яа, тэр тагийн дуу мартсаа. Тавин ширтэстэй оюхан зан гэж бодохоор арийн улмаас туслаастай дуугийн чи дуулаарай дуусан дараа ирээсэй гэдэг дуу шүү дээ. За. Найр хөрөмдөж бас юм дуулна өстэй. Одоо сүүлийн найр болж байна гэж. Көтлийн ахмадууд юунд За. нэ цайлгандаа нэг дуулсан чинь За. Хоёрдугаар байна. Хоёрдугаар. Яа. Тэгвэл нэг энэ жил нэг үзэж нэгдүгээр байр амаар шүү. Ингэж дуурсан суугаамэ их хайрын буруу юу насан турши амраг надтайгаа уулзах болоогүй юу Дуугийн чи дуулаарай дуусан.